Хотын хулгана нь хөдөөний хулган. Эрт үрдийн цагт хотод амьдардаг нэгэн бэзхэн хулган байлаа. Тэр хөдөө байдаг нэг найзынхаа зургийг олжээ. Тэгээд найз тэрэ очиж гинтийн бэлэг барихаар шийдлээ. Ах, яста ой гутмар үнэртэй газар байна. Фермийн бохор амьддын үнэртэй. Хурдхан найзынхаа гэрийг олох минь. Сайн уу, хүндэт найз минь? За, чи сайн уу? Би сайн. Чамд гинтийн бэлэг барий гэж бодоод. Ямар сайхан гинтийн бэлэг вэ? Хөдөө нутаг тавтай морил найз минь. Хаа байсан хотоос намайг зорж ирсэнд чинь би маш их үнэхээр их баяртай байна. Хоёр найз хэсэг хууч хөөрлөө. Чи их хол зам туулсан шүү дээ. Батуул их ядарсан байлгүй дээ. Чи явж аян замын тоос шороноос сал. Харин би явж чамд хоол цай бэлдээдгий. Удахгүй. Хөдөөний хулган ферм лөө явлаа. Харин хотын хулган тоосноос саллаа. За тэгэхээр явж хідэн шин ногоо ухаж гаргах юм байц. Энэ хооронд сэргэж байгаа нь энгээд хотын хулган бүх усыг дуусгачихв. Ох, үнэхээр ус багтаа юм. Манай хот хамаагүй дээр. Хотын хулган гарч ирлээ. Ихэд ууралжээ. За наашир, хоёулаа гадаа хооллоо. Би чамд зориулж бүгдийг бэлдсэн шүү. Хөдөөний хулган амтд төмс, шинхэн чихрийн манжин, шар манжнаар дайллаа. Бас шинхэн сүү. Яагаад суухгүй байгаа юм бэ? Хөдөөний хулган хотын хулганыг дайллаа. Хөдөө ийм зүйл идэх юм уу? Амт шимтгүй хоол. Ямар ч амтгүй юм байна. Хөдөөний хулган найзтай сэтгэгдэл төрүүлэх гэж хичнээн хичээгээд ч чадсангүй. Хоолны дараа хөдөөний хулган хотын хулганд ферм үзүүлэхээр шийджээ. Агаар нь цэнгэг юм аа. Цэцэгсийн үнээр ч бас үнэртэж байна. Энэ ногоон юм юу вэ? Наад чинь шинэхэн вандуу байгаа маа. Дараа нь тэд нойтон бордооны дэргэд хүрв. Ах, энэ их бохор юм байна. Манай хот бол цэв цэвэрхэн. Үнэн шүү найз минь. Ингэж амьдарч байгаа чинь таалагдахгүй байна. Ийм хоол идээл, хорхоо шавж, ийм бохор юмар хүрээлүүлээд манай хотод оч. Чи энэ бүгдийг мартнаа. Хоолны тал дээр уучлаарай. Гэхдээ миний хоолнд муу юм ерөөсөө ч байхгүй. Энд бүх юм шинэхнээрээ байдаг юм шүү дээ. Би чамайг хэд өдөр хот руу дагуулж явж амьдралын хэв маяга үзүүлсэн. Би чамд бяцлаг, гоомон, самар гээд элдвийг идүүлнэ. Их сайхан сонсогдож байна. Чамда их таалагдах болно. Хотын хулган явхаар юмаа багалж эхэллээ. Явах цаг минь боллоо. Баярлалаа. Би цагийг сайхан өнгөрөөсөн. Удахгүй хотод уулзцгаая. Хоёр хулган нэг нэгнээ тэвэрч салах ёс хийлээ. Хэд хоногийн дараа хөдөөний хулган хотын хулган дээр очихоор юмаа багалж гинэ. Ямар өндөр байрлаг вэ? Гял цал машин. Бас ямар амттай хоол идэхгүй байц. Би бүр хотод дуурлцглаа шүү. Ох, ямар их чимээ вэ? Эцэст нь тэр хотын хулганы гэрт ирлээ. Тавтаа морил, тавтаа морил найз минь. Миний гэрт тавтай морил. Хотын хулган хөдөөний хулганыг гэртээ оруулаа. Тэд хэсэг хууч хөөрлөө. Гэрт зарц ширээ засахад хотын хулган үнэрлээд ингэж хэлв. Хөөх, алив найз минь,
хоол бэлэн боллоо. Явцгаая. Өдөөний хулган тэр хоолыг идэхдээ их баярлаж гинэ. Өөртөө үйлчил найз минь бяслаг, сүү, гоймон, шарсан талх, цөцгийн тос, бялу, жимс байна. Баярлаа. Чиний амьдралын хэм маяг намайг үнэхээр гайхшрууллаа. Би чамтай энд үлдэх бодолтой байгаа шүү. Төвнийг идэж эхэлтэл зарц эргээд ирлээ. Тэр хулгануудыг хөөхөр саваа барьж иржээ. Муу заван амтд мачи ачи эндээс яв. Алуу зугтаарай нуугдъя. Хотын хулган их иччээ. Санаа зовлгүй найз минь. Тэрнийг явмагц хоёулаа хооллоо. Тэд ширээг хоосортол гадуур алхахаар шийдлээ. Явь, би чамд бүх төрлийн хоол идэж болох газар үзүүлье. Энэ чинь юу вэ? Гүн чинь юу вэ? Алдартай их дилгүй. Тэд замдаа өөрсдөр рүү хар хурдаараа давхиж яваа муур харав. Хурдаараа нуугд. Хөх. Хөх, саяах юу байсан бэ? Миний зүрх маш хүчтэй цохилж байна. Том тарган муур. Тэр удахгүй явчихнаа. Чимээгүй л байж байна. Муурыг явсны дараа тэд их дэлгүүр лүү орлоо. Гэ тэр юу вэ? Модгоомжтой. Энэ бол хулганы хавх. Хулганы хавх гэж юу юм бэ? Юу та би чамд яаж тайлбарлахаа мэдэхгүй байна. Гэвч дотор нь байгаа бэлтгийг авах гэж оролдох төдий тэндээ гацаад гарч ирч чаддгүй юм. Би зүрхний шигдэс болж байх шиг байна. Энд ч надад арай ахтнаа. За, битгий хитрүүлээд бай. Сэрэмжтэй л бай. За, би энэ бүх цуухтах, үсэрч харайх, айж балмагдаж явхаас чинь бүр залхаж гүцэд байна. Би ер нь бол энэний төлөө энд ирээгүй шүү, ойлгов уу? Гэвч би гэрлүүгээ буцхаар шийдлээ. Тэнд үнэхээр амар амгалан. Энэ бүхний төлөө намайг уучлаарай. Би цаг үргэлж айдастай тансаг хоол идснээс өөрийнхөө цэцэрлэгт шинэхэн хүнс ногоо идэж байхыг илүүд хүсэж байна. Амьдралын тансаг сайхан бүхний төлөө хаа сайгүй гүйж явснаас энгийн амьдрсэн нь дээр шүү дээ. Ингээд хөдөөний хулган гэртээ босч очоод үлдсэн амьдралынхаа турш тэндэ байсан юм.